Үгүй, миний охин эрд унтаж амраарай, утсаа оролдолгүй. Яа, 5 минутаа тэгээ унтлаа. Утсаа оролдоод унтахгүй байвал мангаа ирээд авчдээ шүү. Би ямар жаахан хөхтэй байгаа штэ. Ийм тэнэг юмд итгэдэг нас өнгөрсөн штэ ээжээ. Явцсан бах та. Ямар инээдтэй юм бэ? Ээж, та сая инээсэн үү? Үгүй ээ. Худлаа яриад та сая инээсэн мэт дээ. Үгүй гэдэг штэ, утсаа оролдохоо болоод унтаач. За, ганцхан минут утсаа оролдчоо унтлаа. Яг ганцхан минут утсаа үзэж харагдаач. Үүр зайдал үзэх юм чи. Ээж! Ээж! Яасан бэ, миний охин? Ээж, сая миний ард нэг юм инээх шиг болсон. Унтахгүй утсаа үзээд яхаа тэгж байгаа штэ чи. Хурдан унт. Тэгвэл хин ч инээхгүй. Яа, харахгүй л хүн инээс юм да. Яасан бэ, найзаа охин, унтчих чи сэрээчих юм аа. Найзаа, би сая өрөөндөө утсаа ухаад хөвтөжсэн чи ард нэг хүн инээх шиг болсон. Инээвэл инээж л байг л дээ. Хүй, тэр яах вэ? Манай нөгөө дээд ангийн зулаа нэг найз залуутай байсан шүү дээ. Ямар үлээ? Яагаад бэ? Тэр хоёр чинь нөгөө дандаа цагт үзээ яваад идэг байсан шүү дээ. Аа, тийш дээ. Нөгөө намхан шар пагдгар залуу идэв штэ. Тий. Тэгээд тэрнээсээ жирэмсэн болоод хүүхэд төрүүлсэн чинь өндөр цас хар хүүхэдтэй болсон гэсэн шүү дээ. Амар юм бэ, яасан. Харин тийм ээ. Найз охиноо дагуулаад цагт үзээд байхаар тэгж байгаа шүү дээ. Найз одоо ард чи юу байсан бэ? Юу ч байхгүй л штэ. За, би унтлаа, дараа ирээ. Бай, хайртай шүү. Ямар юмгүй юм бэ? Ядаж дуртай цуурлаа үзнэ. Аж юм уу, шулам, миний улаан нарыг 50 орхиоч. Өө, энэ интернет нь удаан. Дээрээс нь гацчих юм аа. Харин тийм. Надаар яах гээд байгаа? Яахчгүй. Утсаар чин бичлэг зураг хамт үзэх гэхээр гацаад ерөөсөө лайтай юм аа. Ингэж байхаар high speed тавиулчаач гих гээл. За, чи сайн сонс. Sky Media-гийн high speed үйлчилгээ Интернетийн хурдаа 2 дахин, бүр 5 дахин нэмэгдүүлээд High Speed 2X, High Speed 5X шинэ багцууд гаргаж хязгааргүй интернет ашиглах боломжийг санал болгож байгаа юм байна. Та энэхүү үйлчилгээг сонгосноор дата дуусч удаашрна гэж санаа зовох хэрэггүй боллоо. Мөн IPTV-гээр Movie Box, Asian Box сувгуудыг нөхөж үзэх, 5000-аас дээш кинотой багцыг нэмэлт төлбөргүй үзэх давуу талтай. YouTube, Netflix-ийн 4K контентыг ямар ч гацалтгүй, саадгүй үзэж, том хэмжээний файлуудыг маш хурдан татах боломжтой гэсэн шүү. Шинэ хэрэглэгчдэд зориулаад эхний 6 сарын турш 50% хөнгөлөлт үзүүлж байгаа гэд та боддоо. Захиалгын дугаар нь 76 76 90 тэг тэг. Яг одоо захиал. Ойлгосноо. За.